Монголын тус байгуулагдсан 60 жилийн ай тохиолдолын өөр Монголын ардын бас гаргасан хүч хүчлийн бичиг. Манай өөр Монголын монголчууд нь бүгд найрамдах хятад ард улс байгуулагдсаас айл өрт 2 жилийн өмнө өөр Монголын Гордон цас орны байгуулж өөрийн тусгаар бий даасан засгийн газар зэрэг зөвсөд хүчнтэйгээ байсан юм а. Үндснээ өөрдөн засаг гэдэж засаг засаг байдалтай байсан нь түүхийн үнэн юм. Одоогоос 60 жилийн өмнө бүгд найрамдах хятад ард улс байгуулагдсад хятадын хамтран орших үйлчлийг зөвшөөрөн манай өвөр монголчууд нь хятадын ард түмэнжиж хятадын үндснээ өөрдөн засаг үйлчлэл итгэн итгэл үнэнчлэн уднаас одоогийн бүгд найрамдах хятад ард улсын нэгэн өрлөгөн бод нэгсэн юм а. Эхнээ үед бид нэ монголчууд нь хятадын ард түмба засан газар гэдгээр нөхөрсөн харьцаа бүхий жишээ зорон өөр Монголын уурдан засаг орны байгуулагч хөвчүүд байсан юм. Тэгвч 1960 онд шилжин хятадын коммунист засан газар нь соёлын цоолыг өрнүүлж үүнийг даланд болов өөр Монголын уурдан засаг орнд өөр Монголын ардын хавсгал намын хэргийг хийсээр монголчуудад тулган монгол үндэсний хүйс тэмдэрх бодлого хэрэгжүүлэн үндэснээ цусад аллагын үйлс юм. Өвөр монголчуудын хүлээж өгсөж байсан үндэснээ уурдан засаг орон гэдэг нь хэддийн засан газрын орлогоор хүсэр хаягдж нэр төдий болсон юм а. Түүнээ дараа хэддийн засан газрын өвөр монгол хэддийн иргэдийг үе олноор нүүлгэн сойршуулж монголчуудын эрхийг будаан авч монгол соёлын мөхөх замд шахан оруулж байгаль орчны өвдөн эд баялагийг дээрэмдэж ирлээ. Өвөр монгол нь нэр нэдэлдээ нийцсэн хятадын колон орн болж хувирсан юм а. Мянган мянган жилийн туршид монголчуудын оршиж ирсэн байгаль орчныг хятадууд өвдөж хэргийн эзнэр монголчуудын нүүдэл соёл гэж тулгаж байна. 60 жилийн өмнө өвөр монголын уурдан засаг орон орны засан газар хийгээд хятадын коммунист засан газартай болгосон итгэлийн ёсон өвдөж ирсэн нь тодорхой байна. Бидний монголчууд өөрийн эрхээ өвдөж хаосын үр төдийн уурдан засаг орноос татгалжиж хятад улс байгуулагдсан 60 жилийн ойд хамтлагийн ишлэмжин хэдэн хятад улсын харааноос салан тусгаарлахаа илэрхийлж байна. Өвөр Монголын ардын нам 2009 оны 9 сарын 26-ны өдөр.